За сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Манай Syndicate нэвтрүүлгийн манай ээлж дугаар эхэлж байна. Энэ дугаараа манай баг хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн хамгаалах олон улсын өдөр зориулан хийж байна. Ингээд очтой танилцуулъя. Миний зүүн гар талд оюун чимгээгч маань сууж байна. 20 настай даавнтай хүүхдийн мундаг ээж, Монголын даавны холбооны гишүүн юм хүн байна. Дараагийн жучин маань Туул 29 дугаар тусгай сургуулийн түүх нийгмийн багш, сонслолын бэрхшээлтэй мундаг багш байгаа. Хүүхдүүдэд хичээл заадаа. Дараагийн жучин маань Отгон Туяа, бид чадан төрийн бас байгууллагын гүйцэтгэх захирал. Дараагийн жучин маань Гэрэл, Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхийлөгч. 1978 онд байгуулагдсан одоо 40 жилийн ойгоо ирэх жил хийж байгаа том байгууллагын маань ерөнхийлөгч байна. Тэгээ юуны өмнө миний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт хүрэлцүүлсэн та бүхэнд маш их баярлалаа. Тэгээ эхний асуултаа би та бүхэнд тавья. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнгээд хэдийгээр бид нэг ялгаж салгаж одоо энгийн хүнээс ингэж ялгаатай байдлаар нэрлэдэг боловч адилхан л бүгдээр хүн. Яг хүн гэдэг утгаараа одоо хүний одоо идэх эрхээ бид нар яг хуулийн хүрээнд болон нийгмийн хүрээнд эдэлж чадчих байгаа юу? Энэ дээр та бүхэн аюул нээлттэй хариулж өөрсдийнхөө ажил амьдрал дээр тохиолдож байгаа асуудлуудыг бидэрт хаваалцаач. Тэгээ хүний эрх гэдэг аваад үзэх юм бол бид нар нөгөө сурч боловсрох эрх тий ажил хөдөлмөр эрхлэх гэл нэлээ өргөөрөн дээр шүү дээ олон тий. Яг энэ эрхээ одоо ямар нэгэн байдлаар бэрхшээлтэй хараа сонсгол энэ иргэд мань бусдаагаа адилхан эдэлж чадчих байна. Өнөөдөр Монголын нийгэмд тийм боломж байна гэвэл харамсалтай нүггүй. Одоо мэдээж хэрэг олон хөгжлийн бэрхшээлтэй боловсрол эзэмшиж чадахгүй сургуулиас гадна байна. Одоо 108 мянган хөгжлийн бэрхшээлтэй иргэн байна гэсэн тоо байдаг. Тэдгээрийн 19% нь л өнөөдөр хөдөлмөр эрхлэж гэсэн тоо байхгүй юу? Бусд нь одоо хөдөлмөр эрхэлж чадахгүй юм гэсэн үг. Тэгэхээр гэр орондоо ямар нэгэн байдлаар нэмэр хандив болж чадахгүй байгаа юм чинь тэгээ дараагийн нөгөө эдийн засгийн хувьд хүн хараад бус вэжж илүү нөгөө үг хэлэх тий эрхтэй байдаг шүү дээ. Тэгэхээр тэр үндсэн эрх маань бий болоогүй боловсрол эзэмшиж чаддаг болохоор дараагийн эрхийн тухай ярих болвол эндээ жоохон боломжгүй болоо явчихдаг л да. Тэгээ хатуугандаа илчгэд бол тийм байна. Гэтэ мэдээж хэрэг сайн эрэг жишээнүүд байгаа л да. Юм сайжирж байгаа. Босож очтой. За би даавны холбооны эцэгчүүдийн төлөөлөл болж оролцож байгаа хувьд бол яг өөрийн амьдрал тохиолдсон юм өөрийн өнцгөөс ээжийн хувьд одоо ярихад одоо миний хүүхд одоо бидний одоо хүүхдүүдийн эрхийг бол зөрчигддөг байсан. Одоо ч зөрчигдөж байгаа. За үүний нэг жишээ бол зүгээр би халамж үйлчлэгээ авах гад одоо тэр тухайн үед нэг миний хүүхд жоохон байхад нэг 20 мянган төгрөгөнд хамруулдаг байлаа. Тэрийг би авахын тулд ингээ халамжийн байгууллагад хандхад бол надад ийм цензур тавьж байсан. Эсвэл бүр нэн ядуу айл эсвэл хүүхдний хэвтэрт байдаг тийм хүнд олгоно гэд тухайн үед би нөгөө төрөөс өгж байгаа би 20 мянган төгрөг авахын тулд эсвэл би одоо амьдрал маань одоо бүр одоо гудамжинд гараад ч юм уу тэр 20 мянган төгрөг авахын тулд эсвэл хүүхдээ хэвтэрт оруулах ийм асуудал надад тулгарч байгаа байхгүй юу. За энэ асуудал маань болохоор бас л тухайн үед ээж хүний хувьд бол бас бидний эрхийг зөрчих надад их хүнд хэцүү юм шиг одоо санагдчихсэн. За ганц энэ халамж үйлчлэгээний байгууллага дээр ч ярих биш, өрүүн эрүүл мэндийн салбар байна, боловсролын салбар ч гэсэн одоо бидний хүүхдүүдийн эрх бол нэлээд хэмжээгээр зөрчигддөг. Би нэг тод жишээ олгоод ярихад бол манай даавны холбооны эцэгчүүд одоо нэг асуулга явуулсан байхгүй юу. За одоо хамгийн их одоо таны гомдоосон хүн хинбэ гэдэг асуулга асуухад бол бидний эцэгчүүдийн донд бараг 50% нь эцэгчүүд хариулахад бол эмнэлгийн байгууллага эмчнэр гэж байгаа байхгүй. Гэтэл биднэрт одоо хамгийн энийг бол зөв одоо нийгэмд одоо зөв мессеж, эрг мэдээлэл өгөх биднэрт одоо зөвөр ойлгуулж бидний сэтгэл зүг дэмжих хэвээр хүмүүс маань анхдаг ч одоо бүр инженер биднийг одоо их гомдоод юм байна гэдэг эцэгчүүдэд нийтлэг асуудал болсон. За боловсролын салбарт ч гэсэн одоо бидний хүүхдүүдэд зориулсан тусгай тийм сургалт хөтөлбөрт одоо ийм байдаггүй. Тэгээ эцэг эхчүүдийн ерөөсөө өөрийнх нь ганц нуруунд ирэх ачаа юм шиг л бодож ил бид нар л одоо өнөрөөд хүртэл одоо миний хувьд ч гэсэн би одоо хүүхдээ сургуульд оруулж одоо нийгэмд хүмүүсийн хөл зэрэгцүүлж атлахад нийгэмшүүлэхийн тулд одоо гэр бүлийн л асуудал болж хувирсан. Би тэгээ хүүгээ одоо хувийн сургуулаар явуулсаар гал би 12 дугаар төгссөн. Тэрнээс яг энэ тусгай сургуулиуд гэж байдаг боловч энд маань болохоор яг тэр тухайн хүүхдийн бэрхшээл тохирсон тусгай одоо ганцаарчсан сургууль хөтөлбөрч гэдэг юм. Тийм юм төдийлөн бас шаардлага хангахгүй байдаг гэдгийг бол би бас яг өөрөө амьдрал дээр бол мэдэрч ирсэн. Тэгээд хүмүүс маань одоо яг зөвхөн хувийн сургуулиудад би зөвхөн нийгэмшүүлэх гэдэг утгаар нь ингээд тэр юм сурсан ч бай сураагүй ч бай хүмүүсийн дунд байж өстой хөгжих өстой гэдэг утгаар нь одоо явуулсаар агаад би 12 дугаар ингээд төсвөлээд
За даунтаа хүүхдүүдийн донд би миний хувьд бол бас миний хүүг юм бол анхдагч нь юм болов эсти ерөнхий шалгалтанд хүртэл би оруулж үтсэн. Гэтэл бол тэр хүүхдээ бол төрөөс бас энэ тэгш эрэхтэй одоо нийгэмд оролцох эрхийг хангаж өгөх юм бол хоёр талаас эцэгчүүд гэр бүл бидний ингээд хамтын ажиллагааны үр дүнд бол хүүхдүүд маань хөгжих боломжтой юм байна гэдгийг би өөрөө амьдрал дээр бол мэдэрсэн. Тэгээ эсти ерөнхий шалгалт өгсөн юм даунтаа хүүхдээ би бас олон хүнээс сонсон юм байхгүй. Тэнаа хүүхд бол анхдагч нь. Тэгээд тэрэн дээрээ өссөн хичээлээр ч гэсэн бас нэлээд өндөр оноо авсан. Тэгээд бас хөдөө аж ахуйн сургуулиас бас нэг тийм танах хүүхдээ боломжтой бол манай сургууль зуруулж гэсэн санал ирүүлсэн. Тий. Гэхдээ би бол хүүгийнхаа ирээдүйн зорилго бол тэр бол биш баха. Зөвхөн өөрөө нийгэмд одоо оролцоод нийгэмд өөрийгөө таниулаад бие авч явах чадамжийг л хүүгдээс сулгаж өгвөл бидний нас одоо мөнх биш. Би одоо ээж хүний хувьд үргэлж сэтгэл одоо бид хоёрын байр солигдох цаг хугацаа одоохон байна. Би өөрөө өвтлөөд миний хүү эргээд намайг асрах цаг хугацаа эрхийн цагт миний хүү тэр амьдрал дээр л одоо амьдралын сургуульд сурсан байх гэдэг одоо чухал миний гор зорилго гэж бодоод тэр сургуульд бол талархал илэрхийлсэн. Тэгээд тэрэндээ бол яваагүй одоо зүгээр энэ давныхаа холбооноос зохион байгуулж байгаа сургалтандаа сураал ээжгүй хоёр ингээл хамтраал хөтөлцөөл явж байгаа. За би хүний эрхийн холбоотой энэ асуудлын одоо гол суурийг бас тодорхойлъя би бодож байна л та. За хүн ер нь бол бэрхшээлтэй олон өөр өөрийн бэрхшээлүүд байна. За энэ дотлоо 4 өөр бэрхшээлтэй хүн байна. Гэтэл одоо жишээл тэрэгэнтертэй хүн гэхэд нийгмийн асуудалд оролцъё гэхэд ямар бэрхшээл байдгийг хүний эрхийн талаас нь хараанд ямар байхын, даавнд ямар байхын гэдэг юм уу те. За миний зүгээр хувь хүний зүгээс би бол сонсголын бэрхшээлтэй хүн. Нийгэмдээ би өөрийнхөө дуу хоолойг хүргэе гэхээр хамгийн том бэрхшээл надад байдаг гэж би үздэг. За би өөрийнхөө дуу хоолойг илэрхийлэх гэхээр надад хэлмэрч орчуулагч байх хэрэгтэй жишээлбэл тийм ээ. Орчуулагчаар дамжуулаад би дуу хоолойгоо илэрхийлнэ. Одоо энэ нийгэмд би өөрийнхөө дуу хоолойг харуулахын тулд жишээлбэл сая лид токс гээд залуучуудтай хамтраад сая бид нар лид токс гээд үйл ажиллагаа зохион байгууллаа. Тэгээ энэ 30 залуучууд хамтраад ядуурлыг бууруулах ажлын байрыг нэмэгдүүлэх гэсэн сэдвтэйгээр ингээд бид нар хамтдаа сургалт манлайлагчийн сургалтанд суугаад энэ дотор одоо тэрэгэнцэртэй нэг хүн сонсголгүй 2 хүн гээд ингээд бид нар хамтдаа ажилласан. Тэгээ энэ дээр ингээд харахад бид нэр өрдөөсөө бидний одоо зүйлийг хүлээж аавна гэдэг бол яг бусад хүмүүст аюу хүндрэлтэй байд юм байна. Гэтэл би зүгээр өөрийнхөө эрхийг эдлээд хөгжлийн бэрхшээлийн бити хараач миний те. Миний нэг ярьж чадахгүй сонсохгүй байгаа хамаагүй. Миний цаана ямар нэгэн тийм авиас чадвар байгаа. Би энэ нийгэмд ийм зүйл байгаа гэдгийг харуулмаар байна. Нийгэм хүмүүс та бүхэн энэ хандлага одоо өөрчлөөсэй гэдэг санааг бид нар илэрхийлээд тэгээд тэр 30 залуучууд бид нар хамтраад саяхан тэр lead talks гэдэг ивентийг зохион байгууллаа. Тэгээ энэ дотор юу байсан гэхээр хүмүүс нийгмийнхаа өөрсдийнхөө хандлагыг өөрчлөөч. Хөгжлийн бэрхшээл гэдгийн цаана одоо өөр авиас чадрууд байна. Би сонсохгүй байж болно. Намайг сонсож чадахгүй, ярьж чадахгүй гэж бодож байна. Үгүй юм аа. Би сонсож чадна шүү дээ. Би нүдэрээ сонсож шүү дээ. Би дохионы илмэрчээр аваад энэ дохио бол миний өөрийгөө илэрхийлэх эрх. Би дохионы хэлээр өнөөдөр та нартай яг чөлөөтөө та нарын ярьж байгаа сэдвэр би яриад энэ ч сууж байна. Гэтэл яг энэ хандлага маань миний эрхийг зөрчиж байна гэдгийг харуулж байгаа учраас өчигдөр тийм lead talks гэдэг хөтөлбөрөөрөө бүх нийгэмд хүмүүст энэ хандлагаа өөрчлөөч. Энэ хандлагыг яаж өөрчлөх вэ гэдгийг бид нар харуулах гэж хичээж өчигдөр тийм зохион байгуулсан. Тэгээ өнөөдөр би энд ирээд төрийн болон нийгмийн болон бусад бүх хүмүүст яг энэ хандлагыг өөрчил энэ бол зөвхөн энэний ард хүний эрх байгаамаа гэдгийг бид нар хэрэгэлсэн юм аа. За миний хувьд бол мэдээж хүний хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх бол ялгаатай байдлыг нөлөөлөн зөвшөөрөхийг эрхийн нийлүүлэхийг л хэлэх байх гэж бодож байна. Энэгүүрээ ялгаатай бах. Тэгээд биднэрт бол мэдээж сонсголын бэрхшээлтэй иргэд бол мэдээж харилцаа холбоо хэрэгтэй. Биднэрт бол толгор ихтний бэрхшээлтэй хүмүүст бол дэд бүтэц хамгийн чухал байдаг гэжлээ. Эдрийг ингэж одоо тавьж орлуулж өгч нөхөж ингэж явах юм бол бид нар бол эрхээ эдэлж чадна. Тэгээ манай оронд бол гэхдээ одоо яг одоо өнөөдрийн байдлаар ямар байна гэж бид нар бол одоо дуу нэгтэйгээр бол хамгийн муу л гэж
хэлэх байх л та тий. Тэгэхээр бидний эрх бол энэ хэмжээгээрээ л зөвшөөрөгдөж байна. Тэгэхээр энэ бол одоо хүүхдээс ахуулаад тий бүх насны л одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд бол маш хэцүү байна. Гэхдээ энэ дээр ингээ харахаар нөгөө эрхийг цогцоор нь харж үзэхгүй. Одоо нөгөө тэр салангад байдлаар авахаар нөгөө эрх бүхэлдээ хэрэгж боломжгүй. Жишээлх юм бол хамгийн наад захын жишээ тэгэл да. Хэрэг хөгжлийн бэрхшээлтэй хөгж сургууль сурч чаддаг бол ажил эрхлэлтэй ярих хэцүү. Ерөөсөө тэр нь боломжгүй. За хамгийн инээдтэй жишээ хэр нөгөө тэрэгэн зэрэгтэй ч гэдэг юм уу тулгуур эрхний бэрхшээлтэй иргэдэд нөгөө барилга байшингийн хүртээмжгэл ярьлаа шүү дээ. Одоо тэгэл манай барилга хүртээмжтэй гэл ярьдаг. Яасан гэхээр пандус налуу цаа мэдсэн гэл. Тэгэл цааш явахаар нөгөө босох нь байхгүй тий. Босох нь өндөр байдаг юм уу хаалга нь одоо орох боломжгүй нөгөө нойлн байдгүй гэл тий. Тэгэхээр нөгөө ядаж барилга байшингийн хүртээмжтэй болоход хүртэл цогцоор нарах гэдэг юм айгу дутагдaltaй байдаг. Зүгээр нэг жижиг мичээл болчлоо штэ гэдэг асуудал яриад байдаг байхгүй. Тэгэхээр яг эрхийн асуудлыг ярихаар мэдээж бид нэр сурж боловсрох хөдөлмөр эрхлэх мэдээлэл авах гэдэг ч юм үзэл бодлоо илэрхийлэх гэл айгу олон зүйлийг ярих хэрэгтэй. Гэхдээ яг энэ цогцоороо бид нар яг бусдад адилхан нийгэмд оролцоотой амьдарч чадчихна гэдэг бүхэлд нь аваад үзэх юм бол хангалттай байгаа гэж хэлэх гээд байгаа байхгүй. Ажил өөрөг тий. Тэгээ талаас нь үзэх юм бол үнэхээр хангалтгүй. Тэрэгэн зэрэгтэй үний хувьд бол би бол хотод бол үнэхээр муу тун тавина. Хот бол бүр үнэхээр аимшигтай. Бүр харгасан л гэж хэлнэ. Би бол одоо ингээл өөрөө машинаа бариа явдаг. Тэгээд аль болохоор би нийгмийн амьдралд оролцоод ажиллаа хийн, өөрийнхөө хувийн амьдралыг зохицуулна. Бүх юмаа л ингээл хийх гээл зүтгэдэг. Гэтэл бол ерөөсөө маш хэцүү. Ерөөсөө хандлага ойлголт гэж юу ч байхгүй байна. Ялгаатай гэж хамгийн эхлээ харж яах хүмүүс одоо би бол өөрөө уул нь бол одоо хувь хүн ингээд бас одоо ажил хөдөлмөр эрхлээд цалинтай орлоготой тий өөрийнхөө амьдралыг аваа явж байгаа одоо бүхэл юмаа ингээд зохицуулаа явж байгаа бас илүү ч бас ингээд заримдаа бол ачааллыг ингээд бас гэр орныхоо тий ингээд ачааллыг энэ төр ингээд үүрэл ингээд явж идэг. Улсдаа татвар төлнө тий ингээд тэгээд ингээд явж байхад бол хандлага ойлголт бол маш муу одоо харьцаж байгаа улсууд тий одоо залуучууд ер нь нийгэм бол ер нь маш ойлголт ерөөсөө байхгүй юм л да. Бидрийг дээр үйл нөгөө нэг халамжид байдаг. Социализмын үед нөгөө халамжийн системээр бидрийг хэдхэн төгрөгөөгөө гэрт нь байлгадаг. Яг энэ систем, яг энэ ойлголт хандлага нь бол хэвээрээ байгаад идэг. Тэгээд одоо эргээд одоо энэ дэд бүтц хийж байгаа газруудын төрийн бодлогын төрийн төлөвлөлт энэ төр бол маш муу. Түрүү хэлсэндээ хот бол аимшигтай бүр ерөөсөө одоо авт зогсоол тэрэгэн зэрэгтэй хүний авт зогсоол тэрэгэн зэрэгтэй хүний зам одоо тэр гадуур явахд бол ерөөсөө юу ч байхгүй. За тэгэл нэг байшингууд бол хотолн сүүлийн үед 10 жил бол маш олон барилга байгууламжууд баригдлаа. Бүгд ерөөсөө л одоо ямар шалгуураар хүлээж авдгийг мэдэхгүй одоо ерөөсөө нэг л их одоо гялгар цэлгар тий одоо ийм өндөр байшингууд ингээл эргэн тойрон хотоор дүүр ингээ баригдчихээн. Энд бол уул нь бол хүмүүс амьдарч ажиллаж хүн орж ингэж энэ дээр чи орчин штэ. Гэтэл бол бид нар тэнд донд бас орж явах хэрэгтэй штэ. Одоо тий альва одоо үйлчлэгээний газрууд, ресторан одоо тий хурлын одоо газар одоо үйлчлэгээний газар, худалдаа үйлчлэгээ бүхэл газар бид нар ингээд үйлчлүүлж явах хэрэгтэй. Ерөөсөө би бол одоо ерөөсөө бүгднийг баг нэрлэндээ одоо худалдаа үйлчлэгээний газар ямар байна би одоо бүгдийг мэднэ. Одоо ийм арт бол сүүлийн үед бол гарч ирээд би бол бас нэлээд таатай болж байгаа. Тэгэл ер нь хэцүү. Тэгэл одоо ресторан гээл тэгэхэд бид нар бол өчигдөрхөн бид нар фэйсбүүкээр нэг эмэгтэй асуугаад гадны хүн хоолнд оруулах гэсэн хаана байдгүй гэд тэг хэд хэдэн тэргийн зэрэгтэй хүн доорно гэд тэр зүгээр байдаг гэд тэг 0-той тэр 0-той байдаг. Тэнд нэг налуутай байдаг гэдэг ингээд тэрийг бүр ингээд бүгдийг ингээд хэдхэн байшин байж байгаа хгүй. Гэтэ ер нь бол тэрэгэн зэрэгтэй хүний яг одоо яг өөрөө саадгүй ороод зорчоод явах газар за ер нь байшин яг цогцтын байшин бол бараг л байхгүй. Тийм. Манай зоч та бүхэн ингээд тулгуур эрхний бэрхшээлтэй, хараагүй, сонсголын бэрхшээлтэй, оюуны хөгжлийн бэрхшээлтэй ингээд иргэдийн холбоотой төлөөлөл ирсэн байна. Тэгээ яг миний ихний асуулт яг хүний эрх талаас хангаж байна. Бүгд дуун ихтэйгээр хангаж чадахгүй байна гэж хариулж байна л да. Тэгэхээр би та нарыг жоохон сорьсон асуулт дараагийн асуулт асуумаар зүгээр ойлгоорой. Хэрвээ ингээ та бүхний хүсэж байгаа нийгмийг бүрдүүлчлээ гэж бодъё те. Тэгээ хүртээмжтэй, тэгш хамруулсан боловсрол, эрүүл мэнд тас аюул сан бүх юм дурдлаа. Ажил эрхлэлтийнх нь энэ бүх орчинд бүрдүүлчлээ гэж үзэхэд хөгжлийн бэрхшээлтэй энэ ялгаатай хөгжилтэй хүмүүс маань нийгэмдээ Монгол улстай ямар нэмүү үнцэнд оруулж чадах вэ та бүхэн? Яг би нэг асууж байгаа нэхэр хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхэд ихлээр ихэнх хүмүүс харамсалтай нь одоо хүртэл ингээл за нэг төр засгаас халамж нэгсэн тий эсвэл бол олон түмнээс хандуугүйсэн гэдэг нүдээр хараад
өрөвдөх байдлаар нэг хардаг, нөгөө тал нь ингээд ялгуурлан гадуурхах одоо үйлдэлийг илт үзүүлдэг. Тэгэхээр энэ бүх саад бэрхшээлийг бүгдээрээ даваад хүссэн дэд бүтцээ хэрвээ байгуулчлаа гэж төсөөлөхөд та бүхний нийгэмд оруулж чадах хувь нэмэр үү? Би бол татвар төлөөд одоо тий одоо өөрөө одоо юу хийж авах юм та айл болох мэдээж өндөр одоо сайхан амьдрахын тулд тий өндөр чадах чинээрэл хөдөлмөрлөн шүү дээ тий. Тэгээ айл болохоор бас өндөр хэмжээний татвар төлөө тий өөрөө цайлаа орлоготой яваад амьдралаа хэн нэгнээс ерөөсөө хараад бас ингээл амьдран тий. Тийм шүү дээ. Бид нар баялаг хөтөгч хийж чадна. Одоо жишээлх юм бол манай холбооны дэргэд нөгөө хараг өргөдөд 2005 оноос баримтлалын сургалт явуулж ирсэн. Хараг хүмүүс ингээд нөгөө энэ чиглэлээр ажиллах гараагийн тавьж байгаа юм. За өнөөдөр бид ингээд буцаад харсан чинь 300 гаруй хүнийг сургацсан байна. За тэрний маань 65% нь яг энэ чиглэлээр ажил эрхэлж байна. Өнөөдөр Монгол улсад хараг үжтэй бест массаж, бариацлын төв гэвэл хүн болгон мэдэх байх тийм. Тэгээд одоо энд байгаа бид нар чинь тэгэл яг л нөгөө төлөх ёстой нийгмийн даатгал юу байдгийг те бүх юмаа төлөөд тийм энэ хүмүүс чинь тэгээд хувь хүн төдийг өрх гэрдээ хувь нэмрээ оруулагч болоод явж байгаа. Цаашдаа улс орондоо бас тодорхой хэмжээгээр өөрийнхөө хувь нэмрийг оруулаад бүр бусдын эрүүл мэндэд тийм ээ бас ингээд нэмэр хандив өргөд явж байгаа. Тэгэхээр орчин нөхцөл бүрдсэн байгаа бол бид нар ерөөсөө хинээс дутахгүй бусдын хийдгийг л хийгээл тэгэл баяр жаргалтаа нөгөө хүнлэг энэргүй нийгэм байгуулах гэдэг чинь жинхэнэ утгаар нь бид нар одоо бас үзүүлээд явах боломжтой тийм. Тэгээд энэ дээр би нэг хэлмэр санагдаж байгаа байхгүй юу? Батуул дарахтаа бид нар 15-нд нэг уулзчихсан хараг хүмүүс цагаан тахны үеэр. Тэгээ Батуул дарахад ингээд бид нар ингээд хот ийм байдаг, тийм байдаг. Бид нар тийм хэцүү одоо хараг уу явахад нүүх мөхөө манайхаа угчаал булдгүй штэ. Ингээд ярьсан чинь Батуул дарахад гэжсэн. Би ажиргалтай хотыг бий болгох гал зөндөө ажил хийгээд байсан. Гэтэл яг нийгмийн та бүхэнд хүрж байгаа нь ийм харгас байдаг юм уу? Ер нь та нар ээлтэй хот байх юм бол миний байгуулах гэдэг хот маань ээлтэй байж чадах юм байна. Та нар цэндүүр нээж чадах юм байна гэж хэлжсэн баггүй юу? Тэгэхээр яг энэ үнэн л дээ. Хэрвээ бид нар ээлтэй байх юм бол энэ улс маань тэр чигээрээ бүх хүмүүс ээлтэй байж чадхаар байгаа байхгүй юу? Тэгэхээр бидний төлөө биш. Бидний төлөө хийж байгаа мэт боловч бүх хүмүүсийн төлөө хийж байгаа бүтээн байгуулалт гэсэн ойлгож болно. Ер нь тэгээ нөгөө хотуудыг баруунд чи хотуудыг ер нь хамгийн нөгөө сайн одоо хүнд ээлтэй хүнлэг тийм юмнуудыг яг гинүүгээр яадаг штэ тий хөгшөд одоо үзүүлэлт нь болдог хамгийн гол нэг номерын үзүүлэлт нь яг энэ байдаг штэ энүүгээр нь шагсаацсан байдаг штэ тий. Тэгэхээр барилга байгууламжууд ямар байна? Ер нь бол за саяны асуултанд бол би яг сонсголгүй иргэний талаас хариулъя. Сонсголгүй иргэн бол бүх чадвар байгаа гар хүлэн бүтэн одоо бүхэл юм хийж чадна. Ямар саад байхгүйгээр энэ орчлонд амьдрах боломжтой. Энэ юу нийгмийн асуудал байхгүй одоо нөгөө саад бэрхшээлийг арилгана л гэдэг чинь. Тэгэл энэ асуудлыг ингээд шийдээд өгчих юм бол бид бүхэн өөрсдийн гэсэн бусдын адил өөрсдөө юу хийж чаддгийг бүгдийг нь харуулдаг. Тэгэхээр энэ чадвараа ингээл харуулъя гэхээр одоо нийгэм одоо шууд бус аргаар ялгуурын гадуурт үзүүлээл те одоо бидрийг одоо эндээс болоод одоо нийгэмд одоо баялаг бүтээх чадахгүй ч гэдэг юм уу тэр зүйлээс нь хараад байгаа болохоос биш бид нар бол нийгмийн баялагийг бүтээх гэж та бүхэнтэй яг адилхан одоо амьдардаг. Хамгийн гол нь миний бэрхшээлийг харах биш, миний чадварыг хараач, бидний чадварыг хараач. Энэ тойроо сууж байгаа бүх хүмүүс, тэрэгэнтертэй хүмүүс өөрсдийн тохирсон чадвар бий. Харааны бэрхшээлтэй хүмүүст маань өөртөө гэсэн чадварыг бид нар бусдын адил байхгүй юу. Тэгэхээр энэ асуудалтанд ч ихсэн хүн хүний онцлогийг хэрвээ хангаад өгчих юм бол гэдэг чинь нийгмийн асуудлыг шийдэх юм бол бид баялаг бүтээгч чиний адил нэг хүн энд сууж байна л гэж бодоорой. Яг нэг үлгэр жишээ одоо хүн байна л да ингээд сургууль бүр багшлаад тий хичээл заагаад хизэнээс эхлээд ингээд аль бие усны бүтэн цагийн багш болоод ингээд ажиллаа эхэлсэн. Би 2006 онд 29 дугаар сургуульд багш болсон. Яг одоо би өөрийнхөө түүхийг товчхон та нартай хуваалцъя гэж бодож байна. Би анх 2 настайдаа сонсголын бэрхшээлтэй болсон. Тэгээ манай гэр бүлийнхэн намайг одоо сонсголтгүй гэж мдээгүй явж байгаад 8 настайд сургуульд орохоос мэдэж эхэлсэн намайг сонсохгүй байна гэдгийг. Тэгээд намайг жирийн сургуульд оруулсан. Тэгээ би жирийн хүүхдүүдтэй сургуульд орж байгаа бүр 4 жил сурсныхаа дараа би нэг ч үсэг бичиж чадахгүй. Ямар ч юм мэдэхгүй 35 үсгээ бичиж чадахгүй. Зүгээр л тэр хүүхдүүдтэй хамт яваал ирээл очиод ийм байсан. Тэгээд дарханд тусгай сургууль байдаг, анги байдаг байсан. Тэгээд дохионы хүүхдүүд зориулсан 100-аар ингээд тэр сургуульд хичээл заасан. Тэгээ би 5 дугаар ангидаа бүх хүүхдээс хоцорчихсон. Юм бичиж мэдэхгүй, сурч чаддаггүй байсан.
Тэгээд би анх удаа эн чинь ийм байд юм бэ штэ. Би маш их хоцорсон юм байна. Би 5 жилээр энэ хүүхд настайхаа хүүхдүүдээс хоцорсон юм байна гэд. Тэгээд би анх удаа 29 дугаар сургууль гээд энэ сонсголтын бэрхшээлтэй хүүхдийн сургуульд ороод үнэхээр тэр олон чадварлаг хүчтэй багш нар надад одоо миний ирээдүг нээж өгсөн ийм хүмүүс надад зааж намайг шахаж шаардаж эн чи ийм байх ёстой юм гэсэн. Ингээд би Есүсийн шалгалт өгчээсэн. Тэгээд нийгмийн ухааны 3 шалгалтынхаа нэгдэнд би нийгмийн ухааны чиглэлээр шалгалт өгөөд тэгээ би дээд сургуульд орсон. Ингээд би шалгалтаа тэнцсэн боловч 3 дахь шалгалтын дээрээ би нөгөө гэрчлэгээ авах гээд ингээ очисон чи бүх хүүхдүүд бүгд дайггүй мундаг боловсролын одоо багш нар боловсролын дээд сургуульд орсон тийм хүмүүс байсан. Тэгээд юу яриад байгаа юм бэ? Чи ингээд сонсголгүй жиж яаж манай сургуульд орох гээд байгаа. Би одоо чамайг зүгээр хүүхдээ мах гэж бодсон. Тийм би сонсголгүй. Гэхдээ би энэ боловсролын их сургуульд ормоор байна. Би өөрөө ээшигээ шалгалтыг өгсөн. Би тэнцсэн. Би энэ их сургуульд ормоор байна. Би энэ гэрчлэгээ авах хэрэгтэй. Би энэ сургуульд орох ёстой гэж яагаад намайг нийгмээс ялварлан гадуурхаад байна. Та нар өөрөө боловсролын их сургууль намайг энэ шалгалтаа өгөөд ингээ орчиход миний эрхийг зөрчөөд намайг энэ сургуульд оруулахгүй байна гэсэн юу гэсэн үг юм. Би гайхаж байна гэж амар гомдчихсэн дотроо. Тэгээ тэрийг хэлж чадахгүй твчээд тэгээ миний ээж хөөцөлдөж тэр наа гэрчлэгийг авч иж би Монгол улсын багшийн их сургууль 4 жил сураад надад нэг ч удаа 4 сар нэг ч удаа орчуулагчийн тусалцаа үзүүлээгүй ийм боломж надад байхгүй байсан. Би хүнээс хуулж л хичээлээ хийдэг байсан. Ингээ би шүнжэнгөө бүтэн 24 цаг тэр номыг уншиж юу ч сонсохгүй учраас зөвхөн ном л надад найз болж исэн. Би ном л надад тусалж исэн. Тэгээ би 4 жилийн хугацаанд энэ бүгдийг даваа. Дээрээс нь 29 дахь сургуульд би одоо ч гэсэн ном уншиж одоо хүн болгон ч гэсэн тэгдэг сонсохгүй чи хэлгүй сонсголгүй юм байж яаж сурд ингээ төр миний эрхийг шууд хасаад ингээ хасж ирсэн. Энэ бол цэвэр нийгмийн хандлага байхгүй. Гэтэл би энэ дээр хүртэл одоо ч гэсэн дуурмаар санагддаг. Бид нар чаднаа, бид нар ийм байх шүү дээ гэдгийг ингээд харуулахыг одоо хүртэл хүсдэг. Одоо бол хөгжлийн бэрхшээлтэй иргэд болов сурж бослох чадвартай, бичиж чадна, уншиж чадчихээн. Гэтэл ингээд энэний төлөө те зүгээр хүн ингээд сурж яхад те жирийн хүмүүс та нар өөрсдийнхээ яриагаар ингээл яриа сурж байхад миний зүгээр хэлний асуудлаас болоод намайг уншиж чиччихгүй ан гэж юм хаалттай ертөнцид ингэж оруулж байгаа байхгүй юу. Гэтэл яг та нар бол өөрсдөө юм нээлттэй нийгэмд амьдарч байна шүү дээ. Яг үүнтэй адилхан ийм бэрхшээлүүдийг давсан түүх маш олон хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн дунд байгаа. Энэ бүгдийг хаана хинээс өгөөд байгаа төр нийгмээс бидэнд өгөөд цэвэр ялган гадуурхаж байгаа гэдгийг би яг энэ утгаар нь хэлмээр байна. Харамсалтай боловч яг үнэн түүх би бол 100% санал нийлж гинөө гэсэн. Сая ажил эрхлэлтэй холбоотой хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй ажил эрхлэлтэй холбоотой болон боловсролтой холбоотой асуудлууд ингээ хөндөглөө. Нэг чухал асуудал нь бас эрүүл мэнд байхаа. Та бүхэн бас дахиад хүн гэдэг утгаараа хүний эрхээ эдлээд эмнэлгийн үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээг яг Монголдоо яг авч чадчих байгаа юу? Зарим нь бас жоохон санаа зовоод ичээд те нөгөө зориултын тоног төхөөрөмж нь баахгүй, мэрэгсэн боловсон хүчин одоо сэтгэл зүйчээс ахвал даунтаа одоо хүүхд бол жишээ нь шүдний эмчтэр очиход ямар хүндийг би бол гадарлаж байна те. Тэрэгэнцэнтэй иргэн одоо жишээ нь эмнэлэг дээр очиод орон дээр гарах гэдэг би бас ингээл бас гадарлаж байна. Тэр бүх нөхцөл нь бүрдсэн байгаа юу? Хувийн эмнэлгүүд нэлээд гайгүй болоод байгаа сурагтай байдаг. Яг энэ та бүхэн зориулсан юм үйлчлэгээ байт юм болов уу? Даунтаа өөхт гэдэг маань өөрөө оюуны одоо бэрхшээлтэй англиар болоод багтдаг нэлээ бас хүнд хөлбөрийн хүүхдүүд байдаг. Тэгэхээр энэний ард бол хүүхд маань заавал нэг асран хамгаалагч одоо байх ёстой. Тэрнийг дагаад одоо тэр асран хамгаалгаж байгаа хүн бас ажил төрөл хийхгүй тий. Тэр утгаараа өөрөө тэр гэр бүлийн бас эдийн засаг бол нэлээд бол боломж муутай байдаг. Ер нь л даунтаа хүүхд олгоны л нэг ахын ч юм уу одоо эгчин ч юм уу эсвэл одоо аав нь ээжин ч юм уу эмээ нөгөө ч юм уу заавал нэг хүнд одоо дагаж авч тэрийг одоо тэрний өмнөөс одоо төлөөлөл болж ингэж хамтарч ингэж явж идэг. За тэгээд би сая энэ хүмүүсийн яриандаас санал бүдөөрөнтэй нэгтэй байна. Үнэхээр л одоо бэрхшээл болгон өөрийнхөө асуудлыг давуулдаг тий. Тэгээд даунтаа хүүхдүүдийн хувьд бас ялгуурлан гадуурх гэдэг юмыг бас энд бас ярмаар байна л да.
Зүгээр яг үеийнх нь хүүхдүүд бол тэр болгон одоо энгийн одоо эрүүл хүүхдүүд болоод бас ингээд анзаарахгүй хүүхд гэдэг утгаараа ингээд. Гэтэл том хүмүүс маань бас тэр хүүхдэд одоо юм буруу мэдээллийг бол бий болгодог. Би одоо нэг жишээ хэлэхэд би хүүгээ ингээд дагуулад автобусын дотор явж исэн чинь нэг гэр бүлийн 3 явж байгаа байхгүй юу? Ээж аав хоёр залуу хүн шиг хүүгээ давсан. Тэр бүр хүүдээ ингэж хэлж байгаа байхгүй юу? Хөөе минийхөө наад нэг мангар хүүхд явж ин хардаа гэд ингээд тэгээ ээж хүний сэтгэл ямар байх вэ тий? Тэгээд надад аягүй хэцээсэн тэр үе. Тэгээд би угаасаа л ийм нийгэмд амьдарч байгаа юм чиг би өөр хүлэн зөвшөөрөхөөс арга байхгүй тий. Одоо тэгээд тэр бол уул нь миний буруу биш тий. Тэгтэл чинь манай нийгэмд байгаа хүмүүс биднэрт одоо тийм л хандлагаар ханддаг. Тэгээд миний хүүч гэсэн жишээлбэл одоо ингийн сургуульд чиний яваа сураад байгаа ч гэсэн яг миний хүүхдээ хөтлөөд одоо ингээ явдаг хөрхөн найз те одоо үзэл бодлоо хуваалцдаг тийм юу байдаггүй учраас тэр хүн зүгээр гадаад ертөнцтэй болохоор ингээд нэг сургуультанд суугаад сургууль дотор яваад байгаа юм шиг өглөө тэр хүний дотоод ертөнцид яг өөр дотроо л байж байгаа айгүй ингээд бухимдаал те үеийнхэн сайхан залуучууд октод ингээд найзлал инээж өгрөөл бодол санаагаа яриад одоо кино үзээд ч юм уу ийм байхад одоо миний хүүгийн бүхэл юм дотроо юм бухшмал байдалтай байдаг. Тэрийг би ээж хүн зүгээр сэтгэлээрээ одоо тэр мэдрэмжээрэл мэдрэл хүүгэл одоо ингээл хий өрөвддөг байхгүй юу. Одоо тэгээд тэрэнд одоо би өөрийгөө л буруутгах байхгүй юу. Нийгмийн бас тий одоо манай төршиг байж чадахгүй байх тий нийгмийн хандлага болов тий эрэв биш нандаа сөрөг. Тэгээ эрүүл хүмүүс маань болохоор бид чадна бид л хийн энэ хүмүүс бол юу чадахгүй гэдэг байдлаар одоо ханддаг учраас одоо бүхэл тэр одоо сэтгэл зүйн одоо хүн дарамт болоод гэр бүлийн дотор ээж тэр орчных нь хүмүүс тэрийг ойлгодог хүмүүс тэр л ирдэг байхгүй юу. Тэгэл би энэ бусдаас хүүгээ дутаахгүй юмсан, нэхгүй юмсан, ингэсэн гэдгээр миний нэг тийм одоо ээж хүний хүүгээ өрөвдсөн сэтгэлээр л би өнөөдрийг ингээд даван туулаад энэ хүүгээ тэгэл ингээд түшээл тулаад явж байгаа тий. Тэгээд миний хүү болохоор айгүй тийм юу айгүйх ном уншина. Үнэхээр их ном уншина. Би тэрийг ингээд хүчээр ингээд шавдуулаад ингээд энэтэй яг энэ тэнцүү байх хэрэгтэй гэж би бусдтай дандаа хүүгээ цензуур тавьж байгаагүй. Зөвхөн өөрөө нь хайл болохоор чөлөөтэй байх гал ингээд орчныг бүрдүүлэхгээл ингээд ном л айгүйх авч өгдөг байсан. Тэгээ тэрийг өөрөө л ингээд уншаал ингээд тэр сураад одоо бүр айгүйх тийм түүхэн сэдвтэй ном айгүйх уншдаг байхгүй юу. Бүр тэр айгүйх зохион бичлэг бичнэ. Тэгээд би ингээд хүүгээ одоо энэ өндөрлөг дээр сарахад би болвол яг хөө би түрүүн бас ярьсан одоо нийгэмд бол нэлээд гадуур хаагдаг одоо эрхэн зөрчигдөх юм зөндөө байдаг те эрүүл мэндийн салбар болон боловсролын салбарт гээд за эрүүл мэндийн салбарт гээд би яг өөр дээрээ тохиолдсон юм бол жишээ олгож ярихад би миний хүү одоо нэг сартаа одоо ингээд эмнэлэгт ингээд цэгийн амьдралах тасгад ороод итгэхэд надыг тэр үзчихсэн юм ч маань тусгаалan хүлээж аваад ингэж хэлж байгаа юм. Одоо та сэтгэлийн хаттай байгаарай. Одоо ийм хүүхдүүд бол ерөөс урт насдаггүй. Одоо ингээд нэг нас сурвал одоо бүр айгүй урт насжилт. Ийм хүмүүс бол ерөөс хязгаарч амьдрдаггүй, амьдрах боломжгүй гэж хэлээд. Тэгэл би тэрнээс хойш одоо нэг эмч хүн ээж аавын тэр гэр бүлийн сэтгэлд одоо тийм юм толгоонд нь суулгаад өгцөн хүмүүс тэрийг хүлээгээд авцсан зүрх сэтгэлдээ суулгасан хүмүүс бол тэр хүүхдээ хөгжүүлээч гэдэг юм уу. Одоо би энэ хүүхдийн төлөө амьдрах итгэл байхгүй. Одоо тэгээд баг хизээ өвхийг хүлээгээ сууж байсан. Би тэгэл ингээд айгүй хөвгдөн тий шал буруу мэдээлэл өгөөл тэрнээс хойш бүр ингээл амар айгүйх ингээл өргөдөл үргэлж нөгөө ингээл сэтгэл юм тэрийг дагаад одоо гэр бүлийн одоо ийм сэтгэл зүйн уур амьсгалч гэсэн айгүй тийм доош гутранг үзэлтэй болчихно. Хизээл тэр хүүхд маань одоо байхгүй болгоно. Би өөрөө 10 сар тээж гаргасан хүүхдээ тэгээд нүдэн дээр харуулж агаад ингээд хилээд ингээ явуулна гэдэг тэр эмч надад тэгж хэлж байгаа энэ хоёр бол надад айгүй хэцүү хүн дээр тусдаг гэсэн. Тэгээд нөгөө хүү маань ингээл яагаад байсан. Бас надтай ийм ижил асуудалтай ээж нараас тэгж бодоод ч бас хүүхдээ хөгжүүлэхгүй бусдын нүдний даалд байлгадаг тийм эцэгчүүд бол зөндөө байдаг. Тэгээд яг нийгэм гарч ирэхэд тэрийг хүлээн зөвшөөрөхгүй хүмүүс ингээ гадуурхан ийм байлгахгүй тулд хүмүүс одоо айл болохоор гэр бүлийнхаа хүрээнд байдаг хөгжүүлдэггүй бас тийм тал байдаг. Тэгээд тий нуугдаа тийм далд хэлбэрийн дагуулж явахаас тийм хүмүүс аягүй байдаг байхгүй. Тэгээ яг нэг ижил төстэй зовлонтой усуудаа одоо тэр эрүүгээ ярихаар одоо яг тийм байгаа байхгүй. Одоо би хүүгээ дагуулж хос хүмүүс ингээ харцаараа хүртэл үнэхээр ингээд нэг нийгэм дотор ингээд олонний дунд ороод харцанд нь хүртэл айгүй гадуурхагддаг. Айгүй их ингээд би одоо ингээ хүүгийн маань хүн ингээл хараалахаа миний бүр зүрх хөвдөл ингээд яагаад байгаа мэдрэг ингээ харахаа чи адилхан л хоёр нүд таныг хамарлаа байстай. Тэрээс амар тэр гурван нүдтэй хоёр хамартай ч юм арай өөр бол
бүтцтэй байх юм бол хүн бас сонирхоод харуул болов би юм хэлэхгүй те. Гэтэл ингээл хүүгээ дагуулад байхаа яг давантай хүмүүсүүд илүү бүр тэрийг яадаг шүү дээ. Айгүйх ингээл бүр хараал ингээл харцаа салахгүй бүр ингээл өмнөөс нь би бүр яалтчгүй ингээл игдүүцэх хандлага би тэр хүмүүст гартал намайг төвчхүү болт тийм юм болоод өнөөдөр үрт байдаг. Одоо тэгээд тэр бол бас миний буруу юм байна да. Би угаасаад ингээд энэ хүүгээ нийгэмшүүлээд нийгэмд энэ хүмүүсийн нүдэнд ирэл гаргахын тулд би энэ бас эмзэглэх миний буруу юм байна гэж сүлдээ би бүр өөртөө одоо буруугаа өгөл хүүгээ одоо ингээд нээлттэй байлгахын тулд их гаргадаг. Тэгэд энэ хүүхдүүдийг одоо төр маань туршиг байж чадаад энэ нийгмийн хандлага маань нэм сайхан эерэг болоод те юм ингээ сайхан болсон цагт бид нар хүүхдээ өгдөж чадах бол бидний хүүхдүүд энгийн хүүхдүүдс дутах юм ерөөсөй байхгүй. Яг адилхан хүн гэдэг утгаараа эн чин иргэн Монгол улсынхаа хуулинд захирагдаад одоо бүхэл юм ингээ тэгш хэрэгтэйгээр явагдана гэж боддог байхгүй. Тэгээ би хүүгээр бас жишээ авахад бас ингээ тусгай олимпийн шугамар бид хоёр бас тэмцээн уралданд гадагшаа явдаг. Тэр утгаараас миний хүүг бас олонд бас зарим нэг сайхан хүмүүс бол таньдсан байлээ. А тэгэхэд тэр чинь ингээл ямар ч бэлтгэл сургуулгүйч гэсэн ингээл гадагшаа би одоо нэг бочи бол гэдэг спортоо 50 битээр 15 он тэмцээнд явж байгаа. Гэтэл манай Монголд хөгжиг спорт. Тэгээ тэнд очиход биш үү? Монгол хүүхдүүд гэдэг маань айгүй чадам цайтай одоо тэр одоо нэг мах иддэг монголчууд гэдэг утгаараа ч юм уу айгүй бяд чадал цайтай айгүй оюунлаг хүмүүс юм байна гэдгийг би тэнд өөрийн биеэр мэдэрсэн. Тэгээ бид хоёр энд ямар ч тийм спортын тэмцээн урлан бэлтгэл хийгээгүйгээр 15 он 50-нд очиод 8 улс оролцох тэмцээнд бид хоёр ороход зүгээр манай гэр бүлийн овог нэр тэнд гарах биш тийм Монгол улсаас ирсэн одоо энэ Бямсар ингээд хүрэл медаль аваад ирэхэд би өөрөө ирэхгүй бүр нүдний дэвс гараа. Тэгэхээр бид нар хүүхдээ хөгжүүлж чадаад нийгэм маань эргээр хүлээж аваад хоёр талаасаа тэгш хэрэгтэйгээр ингэх юм бол бидний хүүхдүүд энгийн эрүүл хүмүүсээс үнэхээр боломжтой байгаа гэдгийг би өөрийнхөө хүүхдээр олон бусад бас найз нөхдийнх нь хүрээнд одоо ингээд хүүхдийг нийгэмшүүлэхэд зүтгээд байгаа тэр хүч гаргаад байгаа ээж аавуудын тэр бас хүчин чадлын ингээд тэр сайхан сэтгэлийн ингээд ботход үнэхээр боломж бол байгаа байдгийн байна. Нээлт тий. Тэгээ одоо ингээд сайн мэдээ. тий 10 чинь манай одоо энэ хин гэрлээ Америкт мастер гэрлээ мастер Америкт мастер хамгаалж ирсэн. Бус хүмүүстэй өрсөлдөөд эрүүл улсуудтай өрсөлдөөд Фулбрайтаар тий төгсч ирсэн юм ихтэй байхгүй юу? Одоо бус улсуудтай яг адилхан өрсөлдөөд ингээд орж ирнэ гэдэг чи одоо юу гэсэн үг те? Тэгээ энэ Фулбрайт тэтгэлэгч юм хамгийн одоо дэлхийд дээр хамгийн өндөр тэтгэлэг байхгүй юу? Америкийн хүмүүс чинь шүү дээ. Одоо ингээд бид нар амьдралыг хайрладаг. Бид нар бусдаа одоо би сүүлд хараг болсон л да. За хараг болохоос өмнө би их сургуульд оюутан байсан хөдөө сургуульд. За тэгэл их сургуульд орсон төгсөөд ажилдаа гэсэн л айгуу тийм бодлоо тэгэл дарвал хараг болсныхаа дараа би сургалтаа үргэлжлүүлсэн. А тэгсний дараа амьдралыг үзэх үзэл шал ондоо болсон. Өдөр бүрийн цаг мөж маш үнэтэй амьдралын утга учир юу вэ те? Илүү хариуцлагатай болдгол юм байл л те. Тийм болохоор ихэнх хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань сайн ингэж жишээ ярьж штэ. Бид нар маш шаргуу хөдөлмөрлөдөг. Амьдрахын төлөө бид нар тэмцдэг. Бусад хүмүүстэй харьцуулах юм бол илүү хариуцлагатай, амьдралд хайртай байдаг бид нар. Тэр хэрээрээ болоод бас нийгэмд бид нар одоо амьдрахын утга учирыг гэдэг юм уу те? Бас яг ингээд дунд нь орхон бол таниулаад харуулад явах бүрэн боломжтой л да. Тэгээ эрүүл мэндтэй холбоотой ярьж байгаа болохоор нилээ утган туяа бас энэ тал дээр хэлмэн байгаах гэж бодож байна. Тийм яг жишээ ярихаар л бас айгүй нөгөө гэрлээ хажуусаж байгаа болохоор шууд юу ялаа л да. Тэгээ ер нь бол ийм жишээнүүд бол айгүй олон байдаг л да. Уянгаа гэдээ бас эмэгтэй байдаг Америк элчин сайдын яамд бас мастер хамгаалаад холбоотой бас мастер хамгаалаад ирсэн хонтой уянгаа гэдэг. Тэгэл зөндөө олон жишээнүүд бол зөндөө байна. Тэгээ бид нар одоо миний бас таньдаг эмэгтэй байж New Media Group-ийн үйл ажиллагаа хариуцсан захирлаар сарын дараа захирал болоод төвшөө явцаа одоо хүртэл ажилладаг. Одоо ажлаа бол одоо маш тэрэгэн зэрэгтэй эмэгтэй, маш сайн хийдэг. Тэр одоо группийн ерөнхийлөгч нь байхгүй үед л одоо бүх юм ингэж оролцох зохицуулж идэг юм хүн гэсэн үг байхгүй юу? Бачин гэдэг эмэгтэй байдаг тийм. Тэгэл эргэн тойронд бол бид одоо зөндөө жишээ байдаг л да. Энэ бол бидний боломж гэдгийг л тийм шууд ингээд харагддаг л да. Бид нар ч өөрсдөө бас боломжийг бас харуулж байгаа бах тий. Би бас 10 онд штэ Америкийн төрийн департаментын шугамар лидершипийн тийм хөтөлбөрт оролцоод ирж ирсэн. Тэгээ явж байхад бол ер нь бол одоо хууль зүйн яам, хөдөлмөрийн яам энэ төр ингээд олон яамуудын ингээд хүмүүсээ төлөөлөлтөй ингээд хүлээж аваад уулзж ийлээ л да. Тухайн үед би төрийн бас байгууллагт бас ажиллаж эхлэегөө би англиар сайн сурсан гэдгээр бас оролцоод явж ирж байсан байхгүй. Тэгээд бас яг тухайн үед нөгөө ажилд хийж эхлэегөө байсан болохоор бас ингээд хүмүүсийн үгээг ингээд аягүй сонсдог байлаа. Тэгээд ингээд ирээд ингээд дараа нь би ингээд бодож яхад бол Америкт бол ерөөсөн бүх одоо боломжийг ерөөсө тэгш бүхэнд ингээд өгчдөг хөгжлийн бэрхшээлтэй хүнд одоо
бүх одоо техник, технологи одоо тэд нар бүх юм ингээд орлуулад өгчдөг. Харин тэр улсууд бол ерөөсөө одоо яаж өөрсдөө тэр амьдралын төлөө тэмцээж одоо амьдрах уу те тэр хүмүүсийн өөрсдийнх нь сонголт яг л тэгж л үлдээдэг юм байна гэдэг. Тийм. Тэгээ өөрсдийн чинь асууд тийм үйлдэл гэдэг. Бид нар боломж л олгооч. Боломж олгочих юм бол бид нар бусдаас дутхгүй. Боломжийг олгохгүй. Яг сонсоод байсан чинь ингээд энэ ч тусгай ойл юм, энэ ч лид хөтөлбөр, энэ ч Fulbright, энэ ч Америкийн юу ч гэнэ. Бараг Америкийн элчин сайдын яам чинь хамгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөө Монгол улсын засгийн газраас илүү юм хийж байгаа шүү. Тийм. Би бол 100% тэгж хэлнэ. Энэ сайн шийдэ холбоотой яг зэвээс айлч заяа. Яг бусдаас суралцмаар байхгүй юу? Яг өнөөдөр юу болж байгаа нөхөр өглөө би Австрали элчин сайдын яам дээр байсан. 14 хоногийн өмнө Австралийн элчин сайдын яамнаас манайх нэг сургалт зохион байгуулагч байгаа ирж оролцооч гэдэг урилга ирсэн. Тэр нь ямар учиртай вэ гэсэн чинь Австралийн засгийн газраас нь энэ хүмүүс ирсэн байсан. Тэгэхээр Австралийн засгийн газраас ямар бодлого хэрэгжүүлэхээр inclusive policy бүхнийг хамруулсан тийм бодлого гэсэн тийм хөтөлбөр гаргасан байна л да. Тэгээ тэр хөтөлбөрийн талаар Монгол дахь Австрали элчин сайдын яамны ажилч танилцуулах гэж ирж байгаа байхгүй юу. За тэрэн дээр юу гэж яхаар та нар явуулж байгаа бүх үйл ажиллагаа хөтөлбөртөө хөгжлийн бэрхшээлээр их хамруулаараа. Одоо гэдэг нэг мессеж өгөх гэж ирж байгаа. Тэгээд яг тэр сургалтыг бүрийн элчин сайдын яамны ажилчид явуулаад за тэрний мөрөөр өнөөдөр одоо олон улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өдрийг угтаад юу хийж байгаа вэ гэхээр энэ 12 сарын 5-ны өдөр бүх энэ Австралийн элчин сайдын яам засгийн газрын тэтгэлгээр Австралид суралцаад ирсэн бүх хүмүүсийг оролцуулаад за энэ хөгжлийн бэрхшээлийн талаар бас тийм хилцүүл хийх гэж байгаа байхгүй юу. Тэгээд тэр бүх хүмүүстэй одоо яг л энэ бүх хүмүүсийг хамруулсан бодлогыг яаж явуулдаг, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг яаж үйл ажиллагаанд оруулах боломжийг олгох хэрэгтэй гэдгийг тэр бүх хүмүүстэй хий гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр бүхэн бүтэн улс тийм бодлого явуулж ирдэг. Монголд бол энээс суралцаасаа энийг одоо бий болгоосоо гэж аги хүсэж байгаа байхгүй. Тэгэх юм бол дараа дараагийн боломжууд бидний өмнө нэгдэх боломжтой. Миний эрүүл мэндийн асуултан дээр отхон туяа туул хоёроос нэг хариулт авчмаар юм. Хан бүр хэлсэн. Тий. Ер нь бол тэрэгэн зэрэгтэй хүмүүсийн хувьд бол эрүүл мэндийн үйлчилгээ авахд бол айгүй хэцүү. Эмнэлгүүд бол ерөөсөө аксес газар бол ер нь байхгүй. За ер нь байхгүй да ер нь 0-той баг одоо саяхан штэ нэг хэдэн жилийн өмнө 7-8 жилийн өмнө би нэг улсын эмнэлэгт хэвтчих гээд одоо даатгалаараа өнгөө хэвтээд бас нэг бариацл хийлгчих гээд 0 байдгүй. Тэгээ бүр гайхаад одоо мэдээж ингээд одоо буур бухимдлал төрж байгаа юм чинь тий. Одоо өчнөө олон жил боллоо шүү дээ. Одоо ингээд бас тий арчлалын замаар ороод ихтэл одоо ингээд улсын томхон эмнэлэг ингээд тэрэгэн зэрэгтэй үний 0 байдгүй яах юу ч байхгүй. Тэгээ би одоо яахаа мэдэхгүй одоо био-ноолтой ингээд орохоор ч бас аюу хэцүү шүү дээ. Тэр олон хүмүүсийн дунд ингээд өдөр болгон цаг бүр ингээд тэрийг хэрэглээд сухаар чинь тэгээд яасан чинь ерөөсөө эмчнэр нь ерөөсөө хүлээж авахгүй. Бараг намайг тэг ярьж хахад амаа дарж байгаа байхгүй юу? Би яах вэ гэж ярихад тэгээд тийм байдалтай суужсэн. Тэгээд би бол тэр бол ер нь л тэгэл одоогийн бараг л байдал гэж ер нь хэлнэ л дээ тий. Тэгээд яг хаа тэрнээс хойш бол бас эрхвш бас сайжирч байгаа байх л та. Гэхдээ тэгвэл бараг маш хүн дээр өвдөл бараг аргаа тулсан үедээ л имлэг явна гэхээс биш хэр баргийн юм дээр очихгүй нэ. Хэвтэх ерөөсөө ямарч боломж байхгүй. 0 байхгүй. Тэгэл шатаар тэр үйлчлэгээнүүдийг авах болдог хөвчлэн тэгээд тийм хин өргөхөө тэгэл ерөөсөө заавал нэг хүн одоо тоног төхөөрөмжүүд нь байхгүй учраас дагаж хэвтэх болдог ч юм уу тий. Хэр чин биднийг эмнэлэгт хэвтэхийн тулд дахиад нэг хүн явж явах ажлаасаа чөлөө авч явах тийм боломж байхгүй. Тэргээл хэмчлэнгээр ер нь тэгэл бүр эмнэлэгт очиж үзүүлэхээс нь ахуулаад хэцүү байдаг дөө. Тэгэл тэр нөгөө даатгалаараа үзүүлээд тогтолцоо нь айгүй хэцүү. Нэг зөвхөн 50,000 төгрөгийн эрүүл мэндийн шинжилгээ өгнө гэх тийм одоо улсаас бол одоо их тийм сүүлийн үед бол харьцангуй одоо их найрсаг юм гаргачлаа гэж одоо яриад байлээ л дээ. Гэтэл яг би одоо ингээл өөрөө ингээл дахиад ингээл очихд чинь өдрүүд байхгүй. Одоо тэдэнд ингээд ийм одоо 2-3 шинжилгээний өдөр. Би тэр нэг өдөр шинжилгээнийхээ бичгийг авчаа дахиад ингээ 2-3 өдөр ингээ дахиж очиж тэр шинжилгээнүүдээ өгөх юм байна л та. Тэгээ дахиад одоо тэр юунаас эмчтэр 2-3 эмчтэй ингээ очирлаад үзүүлэх юм байна. Тэгэхээр тэр бол хизээч одоо миний хувьд бол боломжгүй байхгүй. Тийм. Гэхдээ бас сүүлийн үед бас сайжирж байгаа ганц нэг сайн мэдээнүүд бол одоо манай нэг хараг үндэгжсэн Сүхбаатар дүүрэг одоо хэвээр юмгүй мэдэхгүй байна. Ингээд үзүүлэхэд очисон чинь ухтах үйлчлэгээ гаргацсан.
Тийм тэгээд ингээ нөгөө дагуулад айл эмчтэр очих чинь айл шинжилгээ өгч ингээ дагуулж яваад 2 давалт гарсан чинь дараагийн өн хөдөлж яваад гээд бүр ямар сайхан. Тэрнээс чинь бид нар нөгөө хүн хөдөлж явахгүй бол нөгөө хүнийхээ цаг завыг гаргах гал яарал ингээ хэцүү явдаг. Тэгсэн чинь тийм духтах үйлчлэгээ гарцсан байна. Ямар сайхан юм бэ гэсэн жишээ байс. Тэгэхээр бид нар энийг гоё ингээ дэлгэрүүлээсээ хүмүүст ингээ сонсоосоо гэсэн бас сайн жишээнүүд бас хүмүүст нэг үе бодвол юм хий гэсэн бодлоос гараад ирчихсэн байна лээ ер нь тий. Миний хувьд болохоор нөгөө цаг хугацааны асуудал хэцүү байдаг штэ. Сонсохгүй хүн чи одоо эмнэлэгтээ эмчид очиж харцгаар нөгөө бицээр агаа тардаг нөгөө хүн чинь хүүхд нь уйлаад байдаг тэнд би бичээд байдаг те. Ер нь бол зарим харамсалтай зүйл гэхээр эмчнэрийн хандлага аягүй хэцүү байдаг. Энэ сонсголгүй үнтэй ингээд харьцаа шууд амаараа ярьдсан дээр ердөөсөө аливаа сонсголгүй үнтэйс бичгээс одоо бүр хүртэл залхуураал те. Үгүй гэл ингэдэг асуудал байдаг. За мөн саяхан би энэ ярихаасаа өмнө гоё юмд хэлмээр байна. Одоо Unitel компани та бүхэн сонссон бах хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагуудтай хамтраад 104 туслах үйлчлэгээний миний туслах үйлчлэгээний операторын үйлчлэгийг нээсэн гэж байгаа. Энэ нь бол их дайггүй гэж би бодож байгаа. Энэ маань юу вэ гэхээр энийг урд нь ч гэсэн яг ийм юм хийгээсэй гэж айгүй шаардаж байсан бид нар. Яагаад гэхээр би 5 жилийн өмнө миний том охин бага бахта гинт гэртээ байж байгаад гинт өвдсөн. Одоо ухаан алдаад унтсан би өөрөө гэртээ миний охин намайг хараад 5 жилийн өмнө уцаар ярих хэвээр уцаар ярьсан. Тэгсэн чинь манай ээж өвдчлөө гэд залгадаг байхгүй юу. Тэгсэн чинь нөгөө хүүхдээс дуудлага авахгүй. Том хүн яриул гэж байгаа байхгүй юу. Гэтэл том хүн нөгөө ээж нь би. Тэгээд аав руу залгаад одоо өвөө рүүгөө залгаад тэгээд тэр холоос нөгөө аав ирээд манай аав ирэлгүй миний охин юм сонсголгүй юм аа одоо охинтойгоо ойлоо байсан байна. Ийм ингэсэн байна, тэгсэн байна гижээж ингээд. Тэгээд энэ аав нь нөхөр нь ирээд үгүй одоо би ингээд сонсголгүй миний нөхөр юм би өөрөө сонсголгүй миний эхнэр ингэчлэг ариулсан чинь байхгүй. Ингээд түргэн дуутахад хүртэл юм асуудал гараад ингээд амар хэцүү надад асуудал тулгарсан байхгүй. Тэгээд сонсголгүй гэр бүлүүд жишээлбэл ингээд түргэн дуутахаар хүүхдэрээ л дуудуулж байгаа байхгүй. Гэтэл сая 104 миний туслах үйлчлэгээ одоо үйлчлэгээ бий болоод одоо цагдаа шүүх эмнэлэг гэдэг ийм газруудаар шууд холбоодог болсон. Энэ дээр бас төр биш хувийн байгууллагууд юм анхаарал тавьж байгаа таатай байгаамаа. Тэгээд яаж ажиллана гэсэн 104 одоо сайн үйлчлэг нь 104 лөө шууд ингээл залгаад дүрсээр ингээ ярина. Би уцаа бүртгүүлсэн миний хаяг өмнөд байгаа. Тэрлүү би залгаа шууд тохоогоор ярина. Ингээд яна энд ийм болчлоо гэд. Тэгээ ухаалаг утас ашиглана гэсэн үг. Тэгээд тэр нь цаашаага одоо 103 лөө ч юм уу 102 лөө 101 лөө холбогдох одоо шинжтэй юута уялдаата тэр цаана одоо тохионы хэлбэрч орчуулж ажиллаж байдаг. Яг үүнтэй адилхан энэ айгуу бол хэрэг болж байгаа. За манай нэвтрүүлгийн цаг маань дуусах өгч байгаа юм байна. Бид сүүлийн 2 асуултаа та бүхэнд тавья. Эхний асуулт нь жоохон эмзэг асуулт байж магадгүй та бүхэн заавал хариулах албагүй. Гэхдээ би хүн болгоныг толгомж байгаа асуудал болоо гэж бодож байна. Энэ нь өөрөө юу вэ гэхээр хүн л улсаа нөхөн өчүүн процесс гэж байна тий. Хоорондоо ч яг гэрлэн хурмаа хийн гэр бүлтэй болно. Дээрээс нь ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн одоо бэлгийн боожлыг нэг том шилжилтийн нас гэх нэг том асуудал байна. Тэр болгон юу хүүхдэд дагуулаа гудамжинд алхаж чадахгүй байгаа эцэг энэ асуудлыг одоо нийгэмд ярьж чадахгүй тий. Энэ дээр та бүхэн бусад эцэг эхчүүдтэй төрийн бус байгууллагуудад төрд одоо хэлэх мессеж санаа оноо тий шийдэл байвал мөн энэ нэвтрүүлгийн үзэж сууж байгаа ижилхэн асуудалтай ялгаатай хөгжилтэй хүмүүстэй зөвлөх одоо урам өгөх тэм зүйлс ахын бол бас бид нар хуваалцвал зүгээр ахаа гэж би хувьдаа бодлоо. Дараагийн асуулт нь ингээд бид нар нэлээд юуг яллаа шүү дээ тий. Ээлгүй нийгэм байна гэдэг хүлээн зөвшөөрчлөө шүү дээ. Төр засаг маань юм хийхгүй ийм өдөр тутмын асуудал байна. Нөгөө талаас төр талдаа тийм ба нөгөө талдаа хамгийн том юм байна. Манай нийгэм маань өөрөө хүлээн зөвшөөрөхгүй байна биднийг боломж олгохгүй байна тий. Яг үүндээ бол хаалтан дотор хүн гэж үзэхгүй байна. Яг үүндээ хатуухан бөгөөж шулуухан хэлэхэд. Тэгэхээр энэ хандлагыг өөрчлөхийн тулд бид нэр өөрсдөө яг юу хийж чадах вэ? Одоо дордорноо мундаг юм хийж чинь энийг яаж богино хугацаанд одоо нэг 50 60 жил гэж ярмаар байна л да. Ядаж нэг тий 3 жилийн дараа 5 жилийн дараа
бодиттой үр дүнтэй болгоод улам том ажил болгоод ингэж хийхэд өв хүнийхээ зүгээс төрийн бас байгууллагуудын зүгээс төрд бид нар ямар шийдлийг санал болгоод хамтран ажиллах ёстой гэж та нар хувьд харж гэдэг энэ хоёр асуулт сүүлийн асуулт. За ер нь бол энэ тулгуур эрхтний бэрхшээлтэй, харааны бэрхшээлтэй, сонсгол хэл ярианы бэрхшээлтэй усуд бол нийгэмд бас амьдрал зохиогоод ингээ амьдраад сайхан явж байгаа одоо сайхан гэр бүл, сайхан ажил төрөл эрхлээд ингээ явж байгаа хүмүүс бол зөндөө байна. За яг оюуны бэрхшээлтэй хүний хувьд ялангуяа энэ даунтаа хүмүүсийн хувьд бол нийгэмд болоод гэр бүл болоод үр удмаавал дээр гэж ярьдаг тийм асуудал бол одоо бүр байхгүй гэж бодоод биднэрт ч тийм ойлголт өгдөг. Бидний жишээн дээрсэн тийм байгаа. Гэтэл энэ хүн л эмчин энэ хүүхдүүд маань ингээ насанд хүрээд ирэхээр нөгөө 16-аас дээш насны нөгөө бэлгийн амьдрал гээл ирэхээр чинь эн чинь хүн л эмчин. Хүнд ямар л одоо тэр эргэтэн системийн одоо тэр үйл ажиллагаа явуулдаг тэр бүх процесс чи тэр хүмүүст чи явдаг шаарддаг тий. Тэгэхээр энэ тал дээр бас биднэрт бас эрүүл мэндийн салбараас ч гэдэг юм уу ер нь бидэнд төх ойлголт аяг юм уу энэ талаар гэр бүл эцэг эхчүүдийн дунд ч гэсэн тийм нээлттэй биш. Яагаад гэвэл эрүүл хүүхдүүд хүртэл одоо эцэг эхээс нугаад энэ талаар одоо бид нар эцэг эхчүүд үр хүүхдтэйгээ нээлттэй ярьж чаддаг учраас одоо сүүлийн өсвөр насны одоо бага насны охтууд энэ төр төрөх явдал үр хөндлөлт одоо маш их болж байгаа гэдгийг одоо бид нар мэдээллийн хэрэгслэр бол зөндөө сонсож байгаа тийм учраас одоо би ч өөр хүүтэй хүн миний өвөө одоо 20 нас хүрж байгаа энэ талаар би хүүтэй яаж ойлгуулах вэ гэдгийг хинт хандах уу гэдэг маань бас бүрхэг хаалттай асуудал болчихж байгаа байхгүй юу тийм байхгүй тий. Тэгэхээр энэ тал дээр олвол ер нь бас яг бид нар чиглэсэн хандсан ийм бас нэг системтэй нэг юм жижигхэн сургалт ч гэдэг юм уу одоо ийм юмд бол эцэг эхчүүнд гэсэн хамтруулаад ингээд мэдээлэл өгөх талыг тал дээр бас нэлээд ажил хийх хэрэгтэй юм болов. Тэгэл би бас ингээд боддог хөө нийгэмд одоо ингээд эрүүл хүүхдүүдийн дунд ийм ажил маань одоо очир дутагдaltaа бараг байхгүй байхад одоо бидний хүүхдүүдээр ихэд бас өшөө хол байна да яанда гэтэл миний хүүхдийн нас ингээл яваал байдаг. Гэтэл энд ээж авал зовоод байгаа байхгүй. Одоо яана миний хөө 20 нас хүрсэн. Гэтэл энгийн 20 настай сайхан гэр бүл болсон залуучууд биш. Тэгтэл миний хүүхэд яг тэр насн дээрээс энэ талаар ямар ч ойлголт байхгүй. Тэр хүнд гарч байгаа биед гарч байгаа зөндөө өөрчлөлт байгаа. Тэрийг хинт хандаж яаж хийх вэ гэдэг маань бидний хувьд бас өнөөдөр бүрхэг. Энийг бас манай холбоон дээр ингээл яригддаг л да. Одоо бид нар бас холбоон дээр 16-аас дээш насны хүүхдүүдийн хөдөлмөр эрхлэлтийн асуудал байж байна. Энэ олон нийгэмд одоо харилцаанд ороод ажил төрөл хийгээд өөрийнх амжиргааг аваад явах тийм бас бүрэн хаалттай байж байгаа. Зөвхөн холбооныхоо түвшинд бид нар энэ хэдийн ирээдүйн зорилгоо болоод бид нар ингээд хөрхөн хамтраад одоо баг болоод ингээ хүүхдүүдийнхээ ирээдүйг тодорхойлох гэж зөндөө олон ажлыг төлөвлөд хийж байгаа сайхан санаанууд бол зөндөө байж байгаа. Тэгээд энэ маань болохоор бидний үе одоо миний хүү 1 жил 2 жилээр нас ахаад ингээ явхад дараагийн одоо хүүхэд 15 6 7 хүрээл бидний одоо үйл хэргийг өргөжлүүлээд бидний одоо тэр баг дотор орж ирээл ингээл ажиллана. Тэгэхээр энэ чинь тасралтгүй үйл ажиллагаа тасралтгүй хүний амьдрал чинь тасралтгүй явна. Тэгэхээр энэ бол маш чухал асуудал. Би энд бас аюу эмзэглэж бас тэрэнд одоо яг миний үгийн нас нь одоо шилжилтийн нас ирсэн тоол би ээж хүний хувьд бол бас аюух яадаг. Тэгээ би энэ талаар одоо мэргэжлийн эмч нарт одоо яаж тэр холбоон дээр аавж ингээд мэргэжлийн хүмүүстэй ингэж хамтарч ажиллаад энэ асуудлыг одоо шийдэх тэр хүүхдүүдтэй мэдээллийг одоо ойлгуулах тал дээр би удаас холбоон дээр манад яг эд яригдж байгаа асуудал. Тэгээд хөдөлмөр эрхлэлт дээр нь ч гэсэн одоо хүүхдүүдээ бас нэг бид нар одоо нэг 16 наснаас дээш тий ингээд өөрийн дадал суулгаж агаад тэгээд дараагаар нь одоо ажил олгогчдуудтай хандаад тэгээд бидний хүүхдийн чадамжийг тухайн хүүхдэд нь үнэлээд бас нэг таарсан одоо энэ сайхан байгууллагууд маань аваад энэ буйны үйл хийх байхаа гэдэгт бас аюу итгэлтэй байгаа шүү дээ. Тэгээд хүүхдүүдийнхаа одоо тэр хөгжиж байгаа байдлаар бид нэр ирээдүйг төсөөлөл аюу сэтгэл одоо миний хүүгийн хувьд бол аюу би бол одоо сүүлийн үед маш их өөдрөг байгаа. Энэ ажилд би гар буяа оролцоод өөрийнхөө төвшөнд одоо ганц өөрийнхөө хөвгтийг биш бусдад ч гэсэн үлгэрч болоо бусдадтай элбэд бас энэ асуудлуудыг шийдэх тал дээр одоо бас нэлээл одоо бодоол гар буяа оролцоод явж байгаа тийм. Тий. Тэр хизээ эхэлж байгаа. Одоо бид нар бэлтгэл шатандаа явж байгаа. Тэрийг бол хүмүүс маань бол айгүй сайхан одоо үйл ажиллагаагаа нь эхлээгүй байхад одоо бид нарыг болоо хүмүүс одоо бүр бидний хүлээлт бий болгоцсон байж байгаа байхгүй бид нар одоо нөгөө нисдэг баг нэртэй бид нар нэг сошиалар бид нар жижигхэн ярилцлага өгсөн тэр маань хүмүүст айгүй сэтгэлд нь маш их хүрсэн байгаа. Тэгэд бидний үйл ажиллагаа маань гүйцэд одоо болоогүй байхад хүмүүс маань биднээс одоо ингээд тэрийг хүсээд энэ хүлээгээд одоо сайхан
хүлээлтийг бий болгочоо бид нар тэрэн лөө одоо урам зоригтойгоор одоо бас бэлтгэл ажиллаа хийгээд хүүхдүүдийн маань одоо оюуны бэрхшээлд очиж зүгээр шууд ингээд одоо мөнгө аваад үйлчлэгээ хийгээл юмаа ингээд хүргэхээс илүү бид нар одоо эцэг эхчүүдийн оролцоо айгүйх. Жишээлбэл одоо бид нар одоо тэр мөнгийг аваад одоо хүүхдүүдтэй тэр толооноор одоо үйлчлэгээ хийхэд одоо хүүхдүүдтэй тийм дадал суулгах нэг улаан толоо өгөхөд миний хүү энэ хүнд одоо ямар бүргэр хөө ундаа хөө гэдгийг бид нар одоо тийм амьдрал дээр тийм дадал суулгаж байгаа. Одоо ногоон толоо өгөхөр ундаа өгнө чи бид нар тийм сургалт хийдэг тийм төвшөндөө явж байгаа. Хүүхдүүд маань ч их сонирхолтой байгаа. Ер нь ингээд холбоо маань одоос их бидний хүүхдийн ирээдүйг тодорхойлох маш их олон сайхан ажлууд хийж байна. Одоо төсөл хэрэглүүлж байна. Бидний одоо ерөөсөө итгэл найдвар энэ холбоонд байгаа. Тэгээ би айгүй одоо тэтгэвртээ суудсан хүн би ч гэсэн тийм хүүтэйгээ адилхан ингээд ажиллаа. Тэгээ бидний хүүхдүүд ч гэсэн ингээд сайхан нийгэмд ингээд эргээр танигдаад нийгэм маань биднийг хүлээж аваад хүлээн зөвшөөрөөд ингэх юм бол бид нар ч гэсэн ингээд хөдөлмөр эрхлээд одоо татвар төлөгч болоод баялаг бүтээгч байж эдийн засгийн улс орныхаа эдийн засгийн ачаалаас үргэлцэх бүр тийм би бол одоо тийм итгэл ирээдүй надад бол харагдаад байгаа тийм. Тий. Тэг чи нөгөө буйны юу гэхээр би болохоор буян гэхээр нэг надад хэв эмзэг санагдаад байдаг. Нөгөө буян гэхээр нөгөө хүн зүгээр л ингээл юм харамгүй өгч байгаа юм шиг тий. А бид нар болохоор нөгөө энийг бол зүгээр нийгмийн ажил гэдэг юм уу те. Нийгмийн хариуцлага гэж би хэлэх ёстой. Татгалцдаг. Зөвөр юм чинь нийгмийн л ажил байхгүй тий. Нэг татвар төлөгчийг бэлдэж явах тий. Ирээдүйн татвар төлөгчийг бэлдэж явахын талаас нь харах ёстой гэж би бодоод байдаг. Тэгээ ер нь бол би хувьдаа бол буян гэж яахан хэлдэг. Тий. Бас нөгөө утгаараа бас яг бас тий бас бид нар одоо яг сэтгэл гаргаж ийн гэдэг нийгэмч гэдэг юм уу илүү тэртээ тэргүй одоо тэдний хариуцлагагүй баг бид нар дуу нэгтэйгээр хүлэн зөвшөөрсөн. А гэтэл нөгөө талаасаа бас эцэг эхчүүд гэр бүл маань бас тэр болгон тэгш эрэхтэй бас хүүхдээ хөгжүүлэх тэр хийж байгаа үйл ажиллагаанд оролцох явдал бол харилцан адилгүй байдаг байхгүй. Бас яг одоо сайн хөтлөгчийн хэлдгээр одоо ингээ тий дандаа л нөгөө хайр халамж үсээд ч юм уу тий нэг бэлэгсэл даваад ч юм уу хүнээр өрөвдүүлээд байж. Тэр болоос одоо бас яг амьдрал дээр бол бас тийм үзэл бодолтой хүмүүс зөндөө байгаа. Тэрнтэй бол би санал нэг байдаггүй. Хүнээр өрөвдүүлээд байхаар тэр хүн чинь хүн болж хөгжихөөгүй юу тийм ээ. Тэр хүнд тийм одоо сэтгэлгээ суулгаад өгчих юм бол яг хөө зүгээр одоо энэ сүүлийн үеийн залуучууд гэдэг юм уу энэ байгууллагч бас аяг хүмүүнлэгийн гэдэг утгаараа бас тийм энэ хүмүүсийг бас хөгжүүлэх дэмжих тал дээр бас юм хийж байгаа юмнууд бол байгаа. Бид нар бол тэр талаасаа илүү бас доголдоод байгаа юм өнөөдөр энэ сэдвийнхаа гол болгоод ярьсан. Яг хөө сайхан үйл болов зөндөө байгаа. Би тэгэд зүгээр суугаад хүнээс бэлэг аваад гэж ботхосоо илүү хүүхдүүдэд хөгжүүлээд тэр нийгэмд оролцуулаад баялаг бүтээгээд татвар төлөж байгаа л улс орныхоо яг хөгжил бас хувь нэмрээ тодорхой хэмжээгээр оруулж чаднаа бидний хүүхдүүд болон бид бүхэн ямар ч бэрхшээлтэй хүн бэ өөрийнхөө төвшөнд асуудлаа шийдээд ингээд бид өөрсдөө тэмцэж чадах юм бол бидний хүлээн зөвшөөрөх юм бол болохгүй юм гэж бол үнэхээр байхгүй. Би энэ дээр тэр нэг хоёр дахь асуулттай холбоотой. За зөндөө асуудал энэ гэдэг бид нэр зөндөө ярьлаа тий. Тэгээд энийг өөрчлөхийн тулд нөхцөлийг сайжруулахын тулд бид нар юу хийх ёстой вэ? Манай байгууллага юу хийх ёстой вэ? Төр засаг юу хийх ёстой вэ гэдэг дээр зөөр нэг бодож явдаг саналаа хэлье гэж бодож байгаа. Энэ нийгмийг хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд ээлтэй. За нөгөө бүр том утгаараа хүн болгонд ээлтэй болгоход уулна нэг том асуудал биш юм шиг санагдаад байдаг байхгүй юу? Ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн чиглэлээр юм гэх юм бол одоо энд сууж байгаа хүмүүс өөр өөрсдийнхөө асуудалтай мэрэгчлэлтэнгүүд. Яг энэ хүмүүсийн төлөө юу хийвэл яг хүндээ хүрсэн болох вэ гэдэг бид нар хамгийн сайн мэддэг. Тэгэхээр төр засаг маань яг нэгэн тал хүний төлөө бодлого явуулж байгаа бол тэрний чинь нэг хэсэг үр шимийг хүртэгчт нь энэ хүмүүс гэж бодож байгаа бол саяны нөгөө австралын жишээ шиг биднийг оролцуулаач. Тэр хийх гэж байгаа юмдаа бидний саналыг асуугаач. Тэгээд яг болж гинэ гэх юм бол хийгээч. Тэгэхгүй асуухгүй хийчээд давхар ажил болдог байхгүй юу? Одоо зам хараагүй зам ийн гэчээд буруу хийдэг. Тэгээ нөгөөх нь бид нэр хэрэгэлдэг байгаад хуулах хэцүү, хэцүү болчдөг. Тэгэхээр нэгдүгээр биднийг сайн оролцуулаач гэдгийг бид нэр төр засгийнхандаа хандаж хэлмээр байна. Хоёрдугаар сая бидний ярьжсэн нэг гол хэсэг маань одоо ингээд нэлээд хүмүүсийн хандлага муу байна гэж ярьлаа. Хандлага муу байна гэдэг маань хоёр талтай гэж бодож байгаа. Гэхдээ би монголчуудыг бол учиргүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг цаашаа бидний дунд битгий бай гэж ханддаг хүмүүс гэж бодохгүй байна. Хамгийн гол зүйл маань энэ хүмүүсийн талаарх онцлогийг мэдэхгүй байгаагаас, мэдлэг мэдээл дутуугаас биднэрлөө нэг бол хид бөөцөлж, нэг бол хид нөгөө аяг шаазан шигтэй ингээд хөрвөл хагарчих гээд байгаа юм шиг. Тэгэхээр энэ хүмүүсийн талаар мэдлэг мэдээллийг аль аль төвшөндөө хідүүлэх хүргье. Энэ дэр яах юм заавалжгүй томоор хараад яах юм бэ? Та эцэг их бол энэ хүмүүсийн талаар хүүхдэд ярьж өгөл
эргэлттэй зөв ойлголдог. Та багш бол ангийнхаа хүүхдүүдэд нэг өдөр гаргаад цаг гаргаад энэ хүмүүсийн талаар урьж авчир ярилцлага хийлэг манай байгууллагуудаар зочил те. Та байгууллагын удирдагч бол бас явуулж байгаа үйл ажиллагааны үр шимийг хүртэх чинь энэ хүмүүс шүү гэдэг үүднээс бас тэр нөгөө үйл ажиллагаа хүртээмжтэй болгохлоор жаахан ч гэсэн санаа тавиад ингээ хийгээд ерөөсөө энэ дээр бол нийгмээр хамтаараа ингээ зүтгэх юм бол энийг ерөөсөө хүртээмжтэй болгоход энэ сайхан нийгмийг бий болгоход ердөөсөө асуудал байхгүй юм шиг санагдаад байдаг байхгүй. Тэгээ хүмүүс 3 дугаарт нь айгүй та мөнгөний асуудал яриад байдаг. Энэ хүмүүс айгүй ингээл хүртээмжтэй зам хийгээд айгүй хэцүү нөгөө бариал номын нэгээд хэцүү гэд. Үгүй байхгүй юу. Энэ хүмүүсийн чинь тоон цөөхөн нэг хийгээд суурийн тавьчих юм бол тэгээ дандаа хийгээд авахгүй шүү дээ. Нэг зам хийсэн бол тий. Тэгэхээр мөнгөөр битгий хараач сэтгэл байх юм бол ердөөсөө мөнгөгүйгээр хийх айгүй олон ажиллагаа байхгүй юу. Тэгэхээр нийгмэрхүү зүйл дээр илүү анхаараач. Бид нар мэрэгжилтэнгүүд байгаа учраас одоо амхандаа энэ үйлчлэгийг гэж ингэж хийдэг юм а. Сая давааных нь ярьж штэ. Яаж хүмүүсээ сургадыг хийдин гэдэгтэй адилхан бид нар ч гэсэн цэцэрлэгээ байгуулаад сургуулаа байгуулгаад явж байна. Тэгэхээр энэ дээр маань бас төр зэсэг ойлгоод жоохон ч гэсэн дэмжлэг үзүүлчихвэл бид нарт айгүй их боломж байгаа гэдгийг л хэлэх гэсэн. Маш гоё бодтой гоё санал хэллээ. Шууд маргаашнаас хэрэгжүүлээд эхэлчихээр зардал мөнгө шаардахгүй те тэр хандлагаа өөрчлөх, бие биендээ нөлөөлөх гээд. За манай туул багш ямар саналтай байна? За гэрэл төгслийн их чи ярьсантай санал нийт энэ дээр нэмээд нэгтэй байна. Ер нь олвол ингээд хүмүүст энэ одоо мэдлэг мэдээллийг тэг онцлогийн талаар ингэх нь айгүй чухлаа гэдэг хамгийн зөв тэгжээш хандлага өөрчлөгдөн мэдээж. За ер нь олвол дунд сургуулийн хүүхдүүдэд бид нэр яг ингээд нөгөө сурах бичгийн хөтөлбөр дотлох хөгжлийн бэрхшээлтэй хүний талаарх юм уу хөгжлийн бэрхшээлтэй мундаг хүмүүсийн талаарх юмнуудыг бас оруулах ёстой штэ гэж би боддог. Энэ бол хамгийн энгийн шийдэх. Тэр хүүхдүүдийн сурах бичигт бол ийм асуудлыг тавьчаасаа гэж би боддог. Ер нь бол бид нартай адилхан ийм хөгжлийн бэрхшээлтэй хүн за ялангуяа би өөрөө хөгжлийн бэрхшээлтэй хүн би одоо эцэг ихээ сонгож төрөөгүй эцэг их намайг сонгож төрөөгүй тийм ээ ер нь бол миний хүүхдүүд бол жишээл миний аав ээж хоёр сонголтын бэрхшээлтэй байна гэдгийг бол мэдээгүй л ирсэн тийм миний ээж хоёр намайг одоо сонсголтын бэрхшээлтэй охинтой болчихноо гэж мэдээгүй л ирсэн бид нар бол энэ амьдралын хувь заяас тийм үстэй гэтэл энэ дээр ингээд те одоо ийм юмн дээр бид нар анханаас нь энэ бол хүний амьдралд ийм хөгжлийн бэрхшээлтэй хүн ийм зүйл гэдэг чи ийм юм байд юм а гэснийг багаас нь энэ хүмүүсийн талаарх ойлголтыг өгөөгүй улмаас энэ нийгмийн хандлага өнөөдөр ийм байгаад байгаа байхгүй юу. Тийм болохоор одоо тэрэгцтэй иргэн одоо гэрэлэгчийн ярьжсантай адилхан одоо энэ хандлага энэ зүйлүүдийг хүүхдүүдийн сурах бичигт оруулах юм бол хүүхдүүд сонирх нь хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс юм байд юм за ингээ мэдих жишээтэй тий. Тэгэхээр багш нар нийгмийн ажилтан тэр хүмүүс маань одоо анханаас нь тэр хүүхдийг өсгөж хүмүүжүүлж байгаа үедээ л энэ одоо боловсролын суурьдаа энэ асуудлыг бас оруулж өгөөсөө гэж боддог. Тийм миний бодлоор бол төрийн бас байгууллагатай ажиллачаад ер нь бол төрийг бол бас аюу шүүмжлэлтэй мэдээж адилхан байгаа. Гэхдээ одоо ингээл ерөнхий сайдын дэргэд зөвлөл ерөнхийлөгчийн дэргэд хөгжлийн бэрхшээлт иргэдийн одоо зөвлөгч гэнүү те ингээл аюу хотод төрийн ажил бол ер нь аюу тийм тунхагийн шинжтэй яваад байдаг. Нэг л их тунхагүй гараад байдаг. Нэр нь л өөрчлөгдөд байгаа болохоос ерөөсөө ажил ерөөсөө яадаггүй. Тэгээ төрийн бас бид нар нэг төрөөс юм гуйгаад байгаа юм шиг те нэг ийм хууль бат яах гэдэг нэг ийм юм ингэх гэдэг ийм хурал чуулган болох гэдэг ийм зохион байгуулъя гэл ингээл яваад байдаг. Бид нар нэг гуйдаг тэд нар нэг гуйлгуулдаг улсууд шиг ингээд яваад байдаг. Ингэж одоо ийм үйл ажиллагаа нь одоо тасалтан тэгээ тогтмол биш ингээд хүндээ хүрдгүү бодит болдгоо ийм ажлыг бол бид нар миний хувьд бол одоо ингэж боддог. Хувийн 3 дахь буюу хувийн хвшлийнхыг орж ирээд бүр одоо засгийн газрын хэмжээнд бүр бодлого төлөвлөлт гаргаад бид нар 5 жилээр ч юм уу тий бид нар ийм хийн 3 талын ийм зорилтууд ийм хийн ингэж гаргаж ирж ингэж ажиллавал тий яг одоо засгийн газрын юм хөтөлбөртөө ингэж ажиллавал бид нар илүү хэрэгтэй гэж бодож байна. Бид нар бол хаана одоо болохгүй гэдэг бол хангалттай харж байгаа гэж бодож байна. Тийм. Хөтөлбөр гэснээс яг нэг мэдээлэл хэлчихэ. Бид нар нодлон жилийн хөгжлийн бэрхшээлтэй хуулитай болсон шүү дээ. Одоо яг тэр хуулийнхаа хэрэгжилтийг хангах хөтөлбөр хийгдсэн. Одоо яг удахгүй 2-7 хоногт засгийн газар орж батлагдана гэсэн. Тэгэхээр хийх ажил маань тодорхойлно. Энэ дээр би сүүлийн үед гараад байгаа нэг ганцхан сайн жишээ хэлчихээ. Төрийг нэлээд муусан тий. Одоо барилга байгууламжийн
хүртээмж муу байна гэдээ ярьж байна. Тэгвэл одоо нөгөө шинэ хуулийнхаа дагуу шинээр баригдаж байгаа барилгыг хүлээж авах ажлын хэсэг комист хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн төлөөлөл хотод ажиллаад эхэлсэн. Үүнд тэрэгэн зэртэй 6 харааны бэрхшээлтэй 4 иргэн орж байгаа. Тэгээ манай гишүүд маань одоо яг тэр комист ороод яг ингээд барилга хүлээж авахд энэ нь хүртээмжгүй энийгээ засан сайжруулах гэдэг аливаашаа ийм зөвлөгөөг өгөөд за тэрийг хийснийхэн дараа гарын үсгээ зурдаг ийм тогтолцоо бол энэ оноос хэрэгжээд явж байгаа. Гэх мэт бас асуудлууд бас байгаа. Тэгэхээр хамтдаа явах юм бол олон юм хийх боломжтой. Сая бид нар дандаа асуудал ярьсан. Яг төрд бид нар шаардахад одоо ингээд хийхгүй байгаа зүйлүүд байгаа нь үнэ. Гэхдээ нөгөө одоо хүртээмжтэй орчин тийм хангалтгүй байгаа нь үнэн. Гэхдээ одоо энэ бүгдийг хийхдээ одоо шинэ засгийн газар байгуулагдлаа. Тэгэхээр энд одоо шийдвэр гаргагчд маань одоо энэ хүмүүс маань өөртөө хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн онцлог, тэр хүмүүсийн саад бэрхшээлүүд юу байна гэдэг талаар мэдлэгтэй байгаа. Мөн хөгжлийн бэрхшээлтэйг татан оролцуулж өөрийнхөө шийдвэр бодлоготой биднийг татан оролцуулах нь аягүй чухал. Бид нэргүйгээр бидний асуудлыг бити шийдэж чадахгүй шүү дээ. Бид өөр хүмүүс гэхдээ бид нар өөрсдийнхээ асуудлуудыг бас оруулцмаар ядаж биднийг оролцуулдаггүй маа гэхэд бидний санал хүсэлтийг сонсдог байгаа ч л гэдгийг бас хэлмээр байна. Маш зөв. За та бүхэнд маш их баярлалаа. Тэгээд товчхон дүгнэлтийг би хийж болж байна. Хоёр юм би өөрийнхөө зүгээс анзаарч дүгнэлт хиймээр байна. Эхнийх нь энэ нийгмийн хандлагаа өөрчлөхийн тулд хамгийн эхлээд эхлэх нь бид нар өөрөөсөөсөө эхлэх нэ. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэдний гэр бүл, найз нөхөд маань энэ мэдлэг мэдээлэлээ олон түмэнд түгээх, ойр орчныхоо хүмүүст нөлөөлөх, хүүхэд болон гэр бүлийнхаа гишүүдээс ичхгүй байх, нэрлэхгүй байх тэр зүйлээс эхлэх нь байна. Тэгжээж бид нар энэ зэгцтэй мэдлэг мэдээллийг олон нийтэд өгчээж эргээд тэднээсээ хандлагыг өөрчлөх хариу үйлдэлийг хүлээх нь байна. Тэгэхээр энэ дээр бүгдээрээ улам сайн хамтарч ажиллах хэрэгтэй маань энэ донд хэвлэл мэдээллийн байгууллагууд ялангуяа маш том үүрэг оролцох хэрэгтэй гэдэг дүгнэлтийг бий хийж байна. Хоёр дахь нь төртэй холбоотой бас нэлээд шүүмжлүүдийг хэлж байгаа боловч бас аюу гай эрг жишээнүүдийг бас зөндөө дурдж байна. Энэ мэдээллүүдийг олон төрөхөөс гадна төр нь өөрөө бүтээн байгуулалт хийх, бодлого боловсруулахдаа заавалчгүй хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоодуудтай хамтарч ажиллах, саналын сонсох ажлын хэсэгтээ гишүүдийн аль биесээр оролцуулж ээж ингэж хийх юм бол одоо бидний хүсэж байгаа мөрөөдөд байгаа тэгш хамруулдаг цэгцтэй сайхан нийгмийг бүтээх нэ. За манай урилга хүлээж авч хүрэлцсэн та бүхэнд баярлалаа. Тэгээ эцэст нь би энэ дохионы хэлний хэлмэрч орчуулагчдын холбоо яг одоо хамтран ажиллаж байгаа бэм дэлгүүртээ маш их баярлалаа гэж та бүхнийхээ өмнөөс үзэгчид, онцгчид та бүхнийхээ өмнөөс хэлмээр байна. Тэгээ дараагийн олон төсөл дээр бүгдээр хамтарч ажиллах баха. За баярлалаа та бүхэнд.